Монгол улсын их хурлаас санал болгосны дагуу эрх зүйч мэрэгжилтэд Дондвын ганц зэргийг Монгол улсын үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулахар нэр дэвшүүлж асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо болон хууль зүйн байнгын хороогоор хилцүүлэн шийдвэрлэснийг үндэслэн өнөөдөр их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ганц зэргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилох тухай хэлэлцэж гишүүдийн 89.2 хувийн дэмжих саналаар ганц зэрэг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилогдов. Мөн энэ өдрийн хуралдаанаар үндсэн хуулийн цэцэн гишүүнээр 2007 он томилогдсон 6 жил ажилласан Дөгржвийн мөнх гэрлийг түүний бүрэн эрхийн хугацаанд дуусгар болсонтой нь холбогдуулан олонхын саналаар үүрэгт ажилласан чөлөөллөө. Ган зэргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилогдох асуудал хэлцэгдэх үеэр гишүүд нэр дэвшигчээс асуулт асууж үндсэн хуулийн цэцэн үйл ажиллагаатай холбоотой санал хэлж ган зэрэгт захиас үгээр хүргэж байлаа. Таавал үндсэн хуулийн одоо судалгаа хийдэг мэрэгжлийн хүний хувьд бол нэмэлт хийвэл яг аль бүлэг заалт, аль хүрээнд манай үндсэн хуулийн нэмэлт байвал зүйтэй гэж боддог вэ гэсэн ийм асуулт байна. За тэг үг хэлэхгүйгээр дараад нь юм нэг хоёр санал хэлчихэд ер нь зүгээр сүүлийн үед үндсэн хуулийн цэцэн гишүүдийг бас яг улс төрж томилоод байгаа юм унхээр харагддаг. Тэгээд дээрэс нь ч үндсэн хуулийн цэцэн зарим шийдвэрүүдийг улс төрийн захиалгатай гарлаа гэсэн ийм буруудах байдал нийгэмд бас байж л байдаг. За энэ удаа бол харин одоо мэргэжлийн хүн оруулж ирж байна. Ямар нэгэн улс төрийн шууд намын харьяалал улс төрдсөн байдлагүй ийм хүн томилогдож байна уу да. Энэ их сайшаалтай зүйл юм болов уу гэсэн ийм бодолтой байна. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал дээр ихэнх болгоомжтой хандах ёстой гэж ингэж бодож байгаа юм. Болгоомжтой гэдэг нь ямар утгаар вэ гэхлээр нэлээд тооцоо судалгаатай, үндэслэлтэй одоо байгаа үндсэн хуулийн суурь зарчмыг хадгалах байдлаар ийм нэмэлтийг хийх ёстой гэж ингэж үзэж байгаа юм. Үндсэн хууль зорчсон болов тэр ардын нам байна уу, арчсан нам байна уу, махан байна уу, ийзэн байна уу, пад байхгүй. Зорчсон гэдэг шийдвэрээ гаргаж сураараа та нар. Гарахгүй байгаа шүү. Тийм учраас би энэ хүнд юу захих гээд байна гэвэл энэ аль нэг намын манаач биш, үндсэн хуулийн манаач гэдэг үргэл битгий мартаа гэдгийг л захих гэсэн. Би байнгын орооны хоёр хурал дээр ирсэн, төрийн байгууллагын хууль зүйн байнгын орооны хурал дээр. Ер нь бол үндсэн хуулийн цэцийг шийдвэр гаргаагүй байхад үндсэн хууль зөрчсөн гэж цэц шийдвэр гарах гэж байгаа ингэж хилээд байгаа улсуудыг би гайхаад байгаа. Өрчилж гарах дүгнэлтийг мэдчихсэн. Тэ мэ? Энэ чил нөгөө нэг захиалга гэдэг үг иннээс л болдгийн болов үндсэн хууль ингэж дэгнэлтэд гарах байсан юм уу? Гарах гэж ирсэн. Тэгээд асуудлыг датчлаа гэдэг шин л. Тэм чаас энэ л байдлаас л бас болгоомжлоорой. Дондвийн ган зоргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилох саналыг дэмжиж гисэн санал хураалт явуулъя. Санал хураалт. 65 гишүүн оролцож 58 гишүүн зөвшөөрч 89.2% саналаар Дондвийн ган зоргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилох санал дэмжигдэж байна. Үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилогдсон ган зорг багшид баяр хүргээд ажлын амжилт хүсээд өөрөө чинь томилох явцад гишүүдээ хэлсэн үг, байнгын хороон дээр болон чуулганы нэгдсэн хурлын дээр хэлсэн үгнүүдийг ажилдаа тооцож ажиллах үндсэн хуулийн цэцэн цаашид улам сайжруулахад хувь нэмрээ оруулахыг ерөөгөөд сайн сайхан бүхний хүсэн ерөөё.